Бид бүхний анх одоо мөрөөдөл байсан зүйл цаасан дээр буугаад өнөөдөр яг ингэж хэрэгжээд Монгол ард түмнээ, Монгол хүний ондоошлыг дэлхий дахин таниулж далыг нь хасааж чадсан ийм гайхалтай шоу болж өндөрлөлөө. Ер нь хэцүү шантармаар үед аягүй их байсан бид нарт. Батат хийсэн гэдэг тавьж болохгүй гэсэн, бид эндээс тавиагүй. Манай баг хамт олныг хүндэтэн хүлээж авсан танд маш их баярлалаа. Эцсийн дүн маань гарч манайх 8 удаа улсаас бид яаж авлаа. Бид нар бол нэг зүйлийг ойлгосон. Монголчууд бас ер нь дотоод хэвтэн байх юм дэлхийн тамирчдаас. Өөр харагдах хот үлгэр. Тийм Монгол улсаа сэтгэл зүрхэндээ бодож нүдэндээ төсөөлж зүтгэсэн л дээ. Дэд байрны чалгуулсын явдал бол үнэхээр гайхамшигтай үйл явдал болсон. Одоо үүнийг харсан Монгол хүн болгон одоо огшиж баярлаж, Монгол хүний тэсвэр тэвчээр, Монгол хүний авьяас чадварыг дэлхийн нийтэд одоо таниулж чадсан.